Баримт бүргийн эрх мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монголын мэдээс уг та бүхэндээ 7-ны тамчи хөтөлбөрөөр үргэлжлэхэд бэлэн боллоо. Баянзүрх дүүргийн эмнэлэгт шинэ голомт дүүссэн учраас Улаанбаадар хот 14 хоногийн хугацаанд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн шилжлээ. Энэ хугацаанд халдварын тархалтыг хумих боломжтой гэж албаны хүмүүс тайлбарлаж байна. Эрүүл мэнд эдийн засгийн сорилттой амаргүй энэ цаг үед уулуурхаан бүтээгдэхүүний экспортын гол боомтуудыг аюулгүй ногоон бус болгох ажил хэр урагшилсан бэ? Энэ сэдвүүд студид бид салбарын дэд сайдтай ярилцах болно. Европ, Африкийн зарим оронд халдварлах чадвах илүү өндөртэй коронавирусын шин омгийн халдвар бүртгэгдлээ. Америкийн нэгдсэн улсын Конгресс цар тахлын үеэр эдийн засгийг тэтгэх 900 тэрбум долларын тусламжийн багцыг баталлаа. Эдгээр мэдээллийг тайм хөтөлбөр онцолж байна. Монгол улс цар тахлын халдварыг дотооддоо алдалгүй 11 сар гарын хугацаанд барьж чадсан. Үүнд мэдээж төрийн бодлого шийдвэрээс гадна иргэдийн идэвх оролцооч том дэмжлэг болж бид хамтдаа аюул төвчнөөс сэргийлж байсан гэж хэлж олно. За манай улс 2020 оны 2-р сарын 13-ны өдрөөс гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн байдлаар шилжүүлж, за үйлчлэх хугацаагийн нийтдээ 11 удаа сунгасан байна. За харин энэ оны 11-р сарын 11-ний өдрөөс гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжиж үйлчлэх хугацааг 4 удаа сунгаад байгаа юм а. За 11-р сарын 11-нд анх дотоодын халдвар алдсныг мэдээлснээс хойш цар тахлын халдвар авсан иргэдийн тоог өдөр бүр халдвар төвчин судлалын үндэсний төвөөс олон нийтэд мэдээлж байгаа юм. За хамгийн сүүлд энэ сарын 16-нд Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэгт хэвтэж байсан иргэнээс 3 дахь удаагийн шинжилгээгээр халдвар илэрсэн. Өөрөөр хэлбэл өнөөдөр хинч хаанаас ч халдвар авах эрсдэл өндөр байна. Тиймээс за энэ оны 12-р сарын 23-ны өдрөөс 6 цагаас эхлэн 2021 оны 1-р сарын 6-ны өдрийн тэг 6 цаг хүртэл 14 хоног нийслэлийн хэмжээнд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн шилжиж байгаа юм. За энэ хугацаанд гэрте байгаа иргэд гал алдчихгүй. Эрчимгүйч хоол хүнсгээд амин чухал хэрэглээгийн тасалдуулахгүй тулд өмнөх шигээ зохицуулалт хийж хязгаарлалт тогтоохгүй ажиллах байгууллага хуулийн этгээдийг тодорхой олголоо. Бидний тооцоолж байгаагаар өдөр тутам нийслэлийн хэмжээнд 400 гаруй автомашин одоо тээврийн хэсэл хөдөлгөөнд оролцдог. Тэгэхээр хөл хорионы дэглэмийг бид нэг 90% хүртэл хуваар хязгаарлаж ийж хөл хорионы дэглэм тодорхой үр дүнд хүрэх юм юу байгаа одоо заавар байгаа аахгүй. Тэгэхээр бидний тооцоогоор нэг 40 орчим мос 1000-аас илүүгээр тээврийн хэрэгслийг зохицуулахын шаардлага гарч байгаа. Шаардлага гарч байгаа. Өөрөөр хэлбэл ажилтнуудын 10-15% түүнээс илүүгээр ажиллаулах. За нийт тээврийн хэрэгслийн нэг 10 орчим хувиас илүү хэтрүүлэхгүйгээр тээврийн хөдөлгөөн зам тээврийн хөдөлгөөнд оролцуулах гэсэн иймэрхүү ийм чиглэлийг бид барьж байгаа гэж ойлгож байна. Захирамжин дээр зааж байгаа нь зайлшгүй тохиолдолд иргэд одоо бусад үйлчлэгийг авах гэж байгаа. Жишээлбэл эрүүл мэндийн үйлчлэгийг иргэд урьдчилан таах боломжгүйгээр авах шаардлага гарна. Тэр тохиолдолд тухайн иргэн магадгүй унаагүй одоо нийслэлийн хэмжээнд нэг 400 гаруй мянган өрх байна гэж түрүү хэлсэн шүү дээ. 400 гаруй мянган өрх мөн 411 мянган унаа машин байна. За үүнээс ашингүй өрх нь 205 мянган машингүй өрх байгаа. Тэгэхээр энэ өрхүүдийн иргэдэд хэрвээ эрүүл мэндийн юм ямар нэгэн шалтгаан гарах юм бол зайлшгүй нийтийн тээврийг ашиглахаас өөр аргагүй нөхцөл байдал хүрнэ. За энэ тохиолдолд бид нийтийн тээврийг ажилуулж ашиглахаас өөр арга байхгүй болж байгаа. Шууд хаачвал энэ иргэд маань зорчих хөдөлгөөн шууд хязгаарлагдчихэ. Тэгэхээр бид нийтийн тээврийг заавал ашиглана. А гэхдээ нийт иргэдийн маань 10 хүрэхгүй хувийн хөдөлгөөнд оролцсон тохиолдолд нийтийн тээврт нэг автобусанд 10-12 хүн гэдэг энэ стандартыг бариад зорчих боломжтой. А үүнийг мөрдүүлэх ажилтнууд байгаа. Гэхдээ бид иргэдийн ухамсарт л илүү их найдаж байгаа. Яг тэр бүх автобусанд нэг ажилтан суулгаж явуулах боломж байхгүй. А 900 автобус үйлчлэгэнд гарч байгаа. 900 хүнийг нэмж ажилуулах боломж байхгүй. А гэхдээ бид хяналтын ажилтнуудыг ажилуулж байгаа 100 орчим. За эд маань хяналтыг мөрдүүлнэ. Гэхдээ иргэдийн өөрсдийн хамсарт одоо найдаж байгаа. Тэгээд болж өгвөл гэртээ онцгой шаардлагагүй болвол гэртээ байхыг л иргэдтэй ингэ чиглэл болгож хөдөлгөөний хязгаарлалт хийж байгаа гэж болгож байна. Хот бол өөрөөр хэлбэл нэлээд өндөр эрсдэл өхий голомт болчихж байгаа. Тэгэхээр бид бусад аймагуд руу энэ өвчний тархалтыг нэмэгдүүлэхгүй байх гэдэг нь бол бас маш чухал болж байгаа. Тэгэхээр PCR шинжилгээтэй байсан ч гэсэн зайлшгүй шалтгаан гэж хэлж байгаа. Одоо тэр нь бол хүндхэн үзэх хэд хэдэн шалтгаан нөхцөл байгаа. Түүнээс бос тохиолдолд хөдөө орон нутгаар руу зорчих хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. Тэр нь бол өнөөдөр байна. Одоо
PCR-тай байсан ч гэсэн тэр хүн зүгээр зугаалахар ч юм уу, ичи авахар ч юм уу өдөөх боломжгүй гэсэн. Тэгээ энэ удаатаа бол 18-аас доош агуулмжтай хүнсний спиртлэг, спиртэй агуулмжтай бүтээгдэхүүнийг бид худалдаалан борлуулахыг зөвшөөрч байгаа. Яг тэр сөрөг үр дагаврууд бас нөгөө талаар байна. Арх зохицуулах ундааг дамлан борлуулах, дээр нь нэмээд магадгүй одоо стандарт бус бүтээгдэхүүнийг иргэд хэрэглэх түүнээсээ гараад болоод янз бүрийн эрсдэлт өртөх гэх мэт олон сөрөг үр дагаврууд байна. Гэхдээ бид одоо альва хөл хорионы дэглэм мөрдөх, энэ бол бид нар шин зүйл. Гэхдээ бид үүнийгээ мөрдөөд болохгүй зүйлээ зогсоогоод болох сайн зүйлээ дэмжиэд л ингэж явна. А хэрвээ үнэхээр эндээс сөрөг үр дагаврууд нь ихсээд тодорхой мэдээллүүд одоо нэмэгдээд сөрөг үр дагавар нэмэгдээд ирвэл бид тухайн үед шуурх арга хэмжээг л авна. Энэ бол одоо үүний тулд онцгой комиссийн шуурх ажтай ажиллаж байгаа гэж ойлгож байна. Төр айл өрх зарим аж ахуйн нэгжийн эрчим хүч дулаан хогны мөнгийг ирэх 7-р сарын 1-ний хүртэл хариуцгаар олсон. За яг энэ үед гэртэ байгаа хүмүүсийн хүнсний хэрэглээ нэмэгдэж манай улс өндөг нарийн ногоогоо хангалттай татан авч чадахгүй хүрэлцээгүй байдал үүссэн. За улсын онцгой комиссийн даргаын одоо энэ оны 11-р сарын 12-ний өдрийн тушаалаар хүнсний хангамжийн удирдлагын шуурхай штабыг байгуулсан. За аймаг нийслэлээс 12-р сарын 20-ний өдөр хэсэгчлэн авсан судалгаагаар бол улсын хэмжээнд 15,000 тонн мал юм ах 107.5 мянган тонн гурил 8,000 тонн төрөл бүрийн будаа, за 1,100 тонн хуурайс өв, 1,2 сая ширхэг өндөг, за 1,900 тонн ургамлын тос, 102,200 тонн төмс, 44,000 тонн хүнсний ногоо, 4,500 тонн элсэн чихрийн нөөцтэй ийм судалгаа гарсан байна. За энэ судалгаанд Улаанбаатар хот хөдөө орон нутаг дахь худалдааны зах төвүүд, дэлгүүрүүд, за хүнсний үйлдвэрүүдийн хүнсний нөөцийг хамааруулж тооцсон байна. Тэр таа бүхэн мань яг өмнөшөөд одоо орч дараал үсгүүгээр гэрийн хамгийн ойролцоо дэлгүүрүүдээс энэ хүнсний хангамжаа татаад авах одоо боломж нь байгаа. Ингээ хангамжийн үед бол одоо та бүдгийг бас санаа зовлтгүй гэдэг хэлэхээр байна. Улсын хурал энэ 7 өдрийн хуралдаанаараа цар тахлаас өртчлэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг одоо бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг үзэл баримтлалын үед хилцгийг дэмжиж анхны хилцүүлгийг нь хийсэн. За хамгийн түрүүнд хуулийн үйлчлэл энэ сарын 31-ээр дуусгор болж байгаа учраас хугацааг нь хагас жилээр сунгахаар байгаа юм. Хуулийн нэмэлт өөрчлөлтөнд хүний эрх хамгаалал, за хамгааллын асуудлыг бол онцгой анхаарч тусгах хэрэгтэй гишүүд хөндөж байгаа юм. За учир нь хөл хорионы үеэр иргэн эмнэлгийн тусламж үйлчлэгийг авч чадалгүй амнасаа алдсан харамсалтай хэрэг гарсан. За иргэд тусгаарлах байранд халдвар авахгүй гэх баталгаа байна уу? Эмнэлэг өөрөө халдвар тараадаг газар болчихлоо гэд иргэдийг бухимдуулсан шийдвэрлэх ёстой асуудлууд ч хөндөгдөж байгаа. За ингээд үзэгч та бүхэндээ бид шадар сайдаас авсан ярилцлагыг үзүүлье. Өөтргөр төсөөлөд магадгүй 14 оны дараа та бүхний төсөөллөөр одоо энэ голомтой хумаад авчглаа гэж өдөө. Тэгвэл нөхцөл байдал цаашдаа хэрхэн өөрчлөгдөв? За магадгүй дахиад алаг цог голомт гарвал Улаанбаатарын нөхцөл байдал цаашдаа яг энэ дээр ямар төлөвлөлт байгаа вэ? Яг энэ өвчний төлөвлөлт, өвчний халдварын даргалттай холбоотойгоор л одоо энэ төлөвлөлтүүдийг хийж байгаа. Бид нар бүх одоо хугацаанд төлөвлөлтүүдийг 3 удаа ангилж хийж байгаа. Муу хуулиар буюу хэрвээ шашаа цар тахлуулаад энэ тэнд олон голомт зэрэг үүсээд ойр дам хавдлуудыг хөөж байгаа одоогийн энэ одоо аргачлаар буюу тандын судалгаа эрт илрүүлтийн аргаар явахгүй болж эхлүүл бид нар бас нэг өөр арга. Нэгсний арга тактикийн хувьд бол арга өөр аргачлаар үүсэх хэрэгтэй. Тэгээ бүр хүндрүүл эн чинь хөнгөн хүмүүсийг гэрт нь нэмжлэх. Заавал эмнэлэг тавчрахгүй энэ Европ босод орон тэгж шүү дээ. Одоогөр бол манайх харьцангуй өвчлийн тоо, халдварын тоо бага байгаа учраас бүгдийг эрүүл мэндийн аль эсний эмнэлэг дээр авчирж одоо үйлчлэгийг үзүүлж байгаа. За хоёр дахь одоо хүндрүүл. Хоёр дахь буюу одоогийн энэ шиг ингээд кластер энэ тохиолдолд бол бид нар аль болох одоо иргэдийн хам амжиргааг бодоод болж өгөөл одоо хатуу хөлөөрөө тогтоохгүйгээр тухайн тохиолдлыг одоо тэнд нь одоо бөгжилж тэнд нь одоо хумих ийм одоо бодлого баримтлаж ажиллаж байгаа. Харамсалтай нь бол бензинхэн тохиолдолд бол нийгмээс одоо буюу эмнэлэгт хөвтөөд гарсан яг тэр одоо голомт эмнэлэгтэнд байснаас гадна нийгмийн амьдралд оролцсон 10 түүний шинжилгээ гарсан учраас л энэ арга хэмжээг авч байгаа. За гурав дахь нь бол мэдээж одоо ингээ голомтыг хумаад энэ бид нар өнөөдөр бол бас сайн туршлага байна шүү дээ. Дархан, Сэлэнг, Орхон аймагт, Говьсүмбэрт, Оронгуй аймаг шиг ингээд хумж чадчихвал бид нар аль болох одоо хяналтаа сайжруулад явах ийм гурван л одоо нөхцөлд явна. Зүгээр 1 сарын 14-нд хүртэл нөхцөл байдлыг хэрхэн өрнөхийг одоо хэлэхэд бол боломж багтаа байна. Аль болох бид нар энэ хугацаанд дамжиж манай эрүүл мэндийн салбар холбогдох мэргэжлийн байгууллагууд бид нар энэ авах ёстой хариу арга хэмжээний төлөлтийн дагуу юмнуудаа авч энэ голомтыг хумхал бидний зорилт байна. Эрсдлээ тооцоолоод одоо бүх аймагт PCR-ийн аппарат суурилуулах шаардлагатай байна гэдгийг хүмүүс хөндөж байна л да. Энэ чиглэл та бүхэн хэрхэн төлөвлөсөн бол энэ онд багтгүй энэ ажил.
Бүх аймагуудад PCR аппаратыг суурилуулах, 9 дүүргийн эрүүл мэндийн төвүүдэр PCR аппарат суурилуулах, цаашдаа Монгол улсын нэг өдөр тэг PCR-ын шинжилгээний хүчин чадлыг 100 мянгад хүргэх гээд бид нар тодорхой зорилт төвшүүлж байгаа. Өнөөдөр бол нийтдээ 7 аймагт PCR аппарат байна. Ялангуяа хилийн бүс нутгуудад байгаа аймагуудад. Тэгвэл энэ одоо зөвхөн энэ 12 сард гэхдээ бид нар 17 PCR-ын шинэ аппарат Монголд орж ирж байгаа. Олон улсын тусламж, Ази хөгжлийн банкны дэмжлэгээр. За энэ ханд тусламжаар ирсэн бол энэ Ази хөгжлийн банкны ирсэн 17 PCR-ийн аппаратыг бол эхний ээлжинд бид нар Улаанбаатарт голомтлж гараад байгаа учраас Улаанбаатарт лабораторийн хүчин чадлаа нэмэгдүүлэх жишээ нь Хөсөөт, Зорин судлын үндэсний төв, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, ангаах шинжилгээний хааны сургуулиуд дээр жишээ нь зарим дээр нь шинээр, зарим дээр нь хүчин чадлын нэмэгдүүлэх. Хавтлыг одоо хянах техник технологийн үед ямар шийдлүүд нэвтрсэн бол гадны орнууд жишээ нь иргэн хаана хаан зорчсон одоо QR кодоор уншуулдаг ч юм уу эргээд одоо энэ одоо хавтлаа хянахад дөхөмтэй технологиудыг ашиглаж байна. Манайд ямар энэ COVID-19-ийн цар тахал 218 орнд тархсан. Энэ 218 орноос нэг 40 гаруй орн бол IT мэдээллийн технологийн одоо олд амжилтыг ашиглаж иргэдийнхээ хөдөлгөөнийг ханах төлөв иргэдэд мэдээлэл өгөх, иргэдэд санамж өгөх ийм одоо IT технологиудыг ашиглаж байна. Манай улсын хувьд ч гэсэн өнгөрсөн одоо бид нар 11 сарын сүүл 12 сарын ихэр e-баримтын одоо иргэн болгоны ашиглаж одоо нэлээд сурсан e-баримтыг төшөглөөд баримтын платформыг төшөглөөд шинэ одоо QR цэг 119 EM гэсэн ийм одоо аппликейшн гаргасан. Тэгээ энэ аппликейшнийг одоо хүн аж ахуй нэгж болон үүдэндээ тэр одоо QR кодыг наах хэрэгтэй. А иргэн орохдоо тухайн үйлчлэгээний байгууллага тухайн байгууллагаар орохдоо тэр QR-ыг уншуулад гарахтаа уншуулад гарах хэрэгтэй. Тэгэх юм бол тэр QR тэр одоо иргэн тэр одоо үйлчлэгээний байгууллага тедэн цагийн хооронд байсан гэдэг нь тодорхой гараад ирнэ. А энийг нь бид нар хэрвээ халдвартай иргэнтэй ойрхон явсан байв сэрэмжлэг үйл өгөх юм. За та 12 сарын 15-ны өдөр тийм одоо дэлгүүрээр ороод гарахад тантай хамт халдвартай ийм иргэн явсан байна. Тийм учраас та эрүүл мэндийн байгууллага тандаараа, эрүүл мэндийн байгууллага тийм өөрийгөө ажиглаараа, тусгаарлаараа гэдэг ийм зөвлөмж санамжууд өгнө. Нөгөө талаас одоо манай иргэн болгон мэддэг болсон дээр ойр дам хавдлуудыг тодорхойлоход энийг ашигтай үр дүнтэй аргачлал. Тийм учраас энийг хэрэгжилж байна. За энээс гадна бид нар хоёр ч одоо аппликейшн маш одоо бага хүрээнд ашиглаж байгаа. Тэр тусгаарлалтаас гарч байгаа хүмүүсээ хянах зорилтоор бас тодорхой нэг програм ашиглаж байна. Тэр бол зөвхөн тэр хүмүүс зориулж гаргаж байгаа. Тэр хүмүүс хануугаа нэг хөдөлгөөнийг тодорхой гэрээ тусгаарлалтанд байх хэвээр, ажилтанд байх хэвээр тэр хугацаанд л ашиглаж байгаа. За Улаанбаатар хотоос голомттой очоод Улаанбаатар хотоос бусад одоо өвчин гараагүй эрүүл бүсүүд рүү, эрүүл аймагуд руу гарч байгаа иргэд дээр бас тодорхой хяналт тавих зорилтой програм бас ашиглаж байна. Тэгэхээр сүүлийн үед одоо энэ халдвар авсан хүмүүс магадгүй одоо дам хавтал юу гэдэг ойрын хавтлын хүмүүсийн алтар нэр хүндэд халдах асуудал гарч байна. Тийм учраас энэ одоо улс их хурлаар хилцэж байгаа цар тахалтай холбоотой хуулинд энэ асуудлыг наривчлан тасгая гэдэг саналыг гишүүд хөндөж байсан. Та бүхэн яаж оруулж байгаа вэ? Тэг, энэ удаагийн одоо COVID-19-ийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөнд дотор бид нар энэ хүний хувийн нууцтай холбоотой хүний нэр хүнд алдар хүндийг хамгаалахтай холбоотой тодорхой заалтууд оруулж байна. Тухайлбал одоо өвчлөл авсан иргэн нэг одоо хөдөлгөөнийг нэг асуумжаар бид нар чинь ойр дам хавдлуудын тодорхойлж байгаа шүү дээ. Тэрийг хэрхэн тодорхойлох вэ? Тэр иргэний хувийн одоо нэр хүнд, хувийн мэдээллийг хамгаалах чиглэлээр улсын прокурор, прокурорын газар, тагнуулын газар хамтарсан журмаар тэр одоо процессыг, үйл явцыг одоо журмлахаар шийдвэрлэж байгаа. За энэ бол иргэн өөрийнхөө нөгөө нэг өгч байгаа мэдээллийн нууцыг хадгалахад их чухал. За хоёрдоорт бол яг энэ ковидын 4 сарын 19-нд батлагдсан одоо хүчин төгөлдөр байгаа ковидын хуулиар бол өөрөө иргэн хүний нэр хүндтэй холбоотой асуудлуудыг тодорхой заагаад өгсөн. Зарим сошиал орчинд нийгмийн эрүүл хэвлэл мэдээллийн байгууллагуудын үндэслэлгүй олон нийтийг дурхирсан, олон нийтийг төөргдүүлэх зорилготой мэдээллийг хаах хязгаарлах заалтуудыг хийгдсэн байдаг. Тэгээ энэний дагуу бол зөрчлийн хуулиар энэ бүгд зүйлийг шийдэгдэх ёстой. Зөрчлийн хуулиар бол хэрвээ энэ одоо хуулийн заалтууд зөрчигдэх юм бол иргэн 50-500 мянган төгрөгөөр за аж ахуй нэгж бол одоо 1 саяас 5 сая төгрөгөөр одоо торгуулах ийм заалттай. Зөрчлийн хуулиар. За ер нь бол иргэдэд хэлэхэд бол энэ өвчин хинч ирж болно. Энд чи өвчин учраас өвчлөл одоо халдвар авсан иргэний ялгуурлан гадуурхгүй байх бол нин жохлаа. За мэдээж энэ үеэр энэ иргэдэгэ бид сэтгэл санаагаар дэмжих зайлшгүй шаардлага байна. Тийм учраас одоо энэ иргэдийн ихэнх үед бол нэлээ мэдээлэл алдагдах, манайхан нөгөө өвчлөл авсан өөрөөч нэлээ шоконд орж, стресст орох
А нөгөө талдаа бол нийгэм ч гэсэн тэр хүмүүсийг одоо үгүй ядах юм хандлагууд байсан сүүлийн үед бол энэ эрс багасч байгаа л да. Тэр гадаадад гацсан иргэдийн асуудалтаас хүний эрхийн үндэсний комисс анхаарах хэрэгтэй гэдэг асуудлыг хөндөж байна. Ялангуяа тийзээ захиалаад эх орондоо ирэхээр болсон боловч гинт одоо нислэг цоцлагдлаа гэдэг тэнд одоо орох орон байргуу хоолны мөнгөгүй боллоо хэцүү байна гэдэг асуудлыг иргэд хөндөж байна л да. Тэгэхээр энэ чиглэл та бүхэн ер нь яг ямар зохион байгуулалт хийж ажиллаж байгаа бол а бас ирэх сард хичнээн иргэнээ татна гэж төлөвлөж байгаа л одоо л нэг 5000 орчим иргэн Монголдо ирэх хүсэлт гаргасан гэсэн юм мэдээлэл байна. Тэгээ гадаад төгөө иргэдэг бол ер нь засгийн газар тасралтгүй л татах ажлыг бүх боломжоор хийж байгаа шүү дээ. Бид нар нийтдээ 100 гаруй нислэгээр 30,000 хүний татчаад байна. Сая бол бид нар ингээд нэг 7 хоногийн хугацаанд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжих хугацаанд баруун Европоос 2, Азиас 2-ыг татсан байсан шүү дээ. Одоо ингээд үндсэндээ Азиас 3-т хаттаа авталтаа хийж байна. Энэ сард хамгийн гол юм нь болохоор 2 юмнаас 3 юмнаас шалтгаалаад байгаа юм. Тэгэхээр энд одоо хүнээ татаж авахгүй гэдэг юм уу? Ямар нэгэн хүндрэл гарах гэдэг зүйл биш шүү дээ. Нэгдүгээр болохоор бол энэ өвчний дархалд бид нараас шалтгаалахгүй байна л да. Тийм учраас бол бид нар төлөвлөө сар болгон одоо иргэдэд татаа авах тодорхой төлөвлөгөө зарлагддаг. Харамсалтай нь тухайн нутаг орнд байгаа өвчлийн эрсдэл шинэ Европын орнууд ч гэсэн англи шинэ мутацтай коронавирусын тохиолдол илэрлээ гэнгүүтэл 27-28 нислэгээ сохсооч гэж байна. Энтэй адилхан одоо манай улс ч гэсэн тухайн орны өвчлийн нөхцөл байдлыг бас нэлээд үнэлж иргэдэд татаа авж байгаа. Хоёрдоорт энд байгаа тусгаарлах байрны хүчин чадал. Дотоодын одоо энэ баян зүрх шиг ийм голомтлон тархалт өндөртэй, халдвар өндөртэй ийм голомт гараад ирэхээр нөгөө гаднаас иргэдэд татаа авах хүн бэлдсэн байсан байруудтай ойрын хавтлуудыг авчирч тусгаарлахаас аргагүй болж байгаа. Одоо ихэд баян зүрхийн үгээр чи 1100-аад хүнийг ойрын хавтлуу гэж үзээд буудалд авчираа тусгаарлалцсан байгаа шүү дээ улс зарлын дагаад. Тэгээ тэр хүмүүс чинь өөө нэг гадаадаас хэрэгчээс иргэдэхийн буудал юунд орчиж байгаа. Зундаа бол бид нар нэг 100 гаруй буудал амралт цэвлийн газруудыг ашиглаж ирсэн тусгаарлах байрны зориултаар. Тэгээ шалгалт хийгээд 8 9 сард бол бид нар нэг яг одоо 11 сарын 10 гэхэд бол нэг 71 тусгаарлах байртай байсан. Өнөөдөр бол нэг 43 тусгаарлах байртай байна. Бусдууд нь өвлийн хөтөн болчихж байгаа учраас готоос гараад байж байгаа. Нөгөө нэг шаардлагатай нөгөө камерж болох дотоод хөдөлгөөний хянах нөгөө хоол ундны одоо халдвар хамгааллын дэглэм гэдэг энэ өвлийн хөт яг идэрэс эхэлсэн байгаа учраас бүгд одоо байрыг тим өндөр одоо хүчин чадалтай байхгүй нь л өнгөрсөн хавар бол бид нар өвлийн үйлрэлтэй бол нэг 10 байртай байсан шүү дээ. Өнөөдөр бол нэг 43 дөрвөн байр ашиглаж байна. Гэхдээ энэ байруудад 2000-ад иргэний өнөөдрийн байдлаар тусгаарлаж байгаа 1700 гаруй иргэний. Тим учраас одоо тусгаарлах байртай нийлээ шалтгаалж байна. Гуравт бол аль болох бид нар бол нэг зарлагдсан нислэгийг цуцлахгүй байх л юм бодлого барьж байгаа. Гэхдээ нэн шаардлагатай үед цуцлаж байгаа үед бас санхүүгийн дэмжлэг тодорхой хэмжээгээр үзүүлж байна. Тэгэхээр ирэх жилд ирэх одоо удахгүй хангах гэж байна. Ер нь хичнээн иргэнээ татна гэж төлөвлөж байгаа бол. Гэхдээ ер нь бүхэл одоо энэ өргөдлөгж байгаа иргэнэл татна шүү дээ. Зүгээр яг хэдэн сарын хэдний өдөр ямар нислэг явах вэ гэдгийг бол одоогоор хараахан эцлэгдэг байна. Ягаад тэгэхээр өвчнээ дархалтын зураглал энэ голомтыг хөмөх үйл явцнаас шалтгаална. Тэгэхээр олон нийтийн хувьд сүүлийн одоо л шинэ жил төгсөж байна. Иргэд гэртэй байна. Хүнсний иргэлээ нэмэгдэж байна. Тэгтэл нарийн ногоо өндөг алдахгүй байна гэдэг асуудлыг хөндөж ш. Тэгэхээр энийг одоо энэ хуулийн хүрээндээ хэрхэн яаж зохицуулах боломж вэ? За бас дээр нь энэ хилээс татан авалт хийх асуудлыг та бүхэн хэрхэн зохион байгуулж байгаа бол. За манай дотоодын халдвар гарсантай холбоотойгоор хөрш орнуудын зүгээс ялангуяа өмд хөршийн зүгээс тодорхой шаардлага тэрвэлтэнд хоёр улсын улс орнуудын тэрвэлтэнд тодорхой шаардлага тавьсан. За энэ асуудлаар бид нар гэтийн гадаад хэргийн сайдаас эхлүүлээд холбогдох бүхэл байгууллагуудад бас хүсэл сануулдаа тавьж гэтээ энэ хоёр орны хоорондын асуудал шүү дээ. Нэг тал бид нарыг хүсэл болгоноор биелэхгүй. Тэгээд гэттууд юу гэсэн бэ гэхээр ирээнээр орж ирж байгаа замын үдийн бомтор орж ирж байгаа авто замын хөдөлгөөн дээр бол 50 одоо жолоочийг ирээний талд тусгаарлаад тэр 50 жолоочийг өдөрт 3 удаагийн ээлжээр 0 цаг дээр машин авчраад ингээд 150 машин нэг өдөрт одоо эргэлтээр явуулъя гэдэг ийм шийдэл төрсөн. Тэгээд тэр нөгөө нэг 50 жолоочийг гаргахын тулд эхний ээлжинд бол бид нар гэтийн шаардлага хангасан 16 жолоочийг гэтийн талд гаргасан. 18 жолоочийг. За энэний дараа 32 жолоочийг бол Монгол улс өөрийн талдаа PCR-ын шинжилгээ аваад 14 хоноод гэтийн талд хөдөлгөөнд оруулах гэсэн. Гэтэд бол заавал гэтийн талд гаргаж 14 хоног дахиад PCR-ын шинжилгээ авах 14 хоног болох нэгэд энэ өнөөдөр бүтэн сойдөр одоо ингээд үнсэндээ энэ хүмүүс одоо хөдөлгөөнд орно. Ингээд бид нар нэг 90 замын үдийн хооронд хяналт шинжилгээ хийгдсэн 50 жолоочор одоо тасралтгүй үйл ажиллагаа явуулахад өдөрт нэг 150 машин гарах боломж бүрдэнэ гэж үзэж байна. Яг энэ нөгөө нэг 25-аас 30 машин гарч ирсэн баг үндсэндээ 20 гаруй хоног сар шахын боллоо шүү дээ. Энэ хугацаанд ирээний талд ч
замын үйдийн талч машины бөгдрөл үүссэн. Тэгээд энэ бөгдрөл үүссэнтэй холбогдуулаад нарийн нөгөө тодорхой бараг бүтээгдэхүүнүүдийн тасалдал үүсэх эрсдэл үүсээд байна. Одоо тэгэхээр тасалдахгүй байхгүй. Одоо бол тасалдахгүй. Ягаад гэхээр өдөрт гарч ирж байгаа машины тоо эрс нэмэгдсэн. Тийм учраас жирийн одоо ковидгүй үед бол Монгол улс замын үйд 92-ийн хооронд өдөрт нэг 220 машины дундчтай гардаг байхгүй юу. Одоо 150 машин гараад ялангуяа бид нар эхний ээлжинд энэ 5 толгойн төлөв шийдэж байгаа нөгөө барьцлуулагчийн машинуудыг, эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүнтэй машинуудыг, тэгв хүнстэй машинуудыг гээд ингээд дараал гаргацсан байна. Тийм учраас хүнсэн дээр одоо томоохон юу гарахгүй. Зүгээр өндөгний хувьд бол Монгол улсын нийт өндөгнийх хэрэглээ 50% Монгол улс дотооддоо үйлдвэрлэдэг. 50% нь холцоо Европын талаас хойд хилээс авдаг. Алтан болгийн бомбоор өвчлөл гарсантай холбогдуулаад Оросын таллах нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулаад алтан болгийн бомбоор бид нар хүнсний бүтээгдэхүүн татчих чадахгүй байна. Зөвхөн Сүхбаатар төмөр зам бомбоор л Сэлэнгийн Сүхбаатар төмөр зам бомбоор татчих байгаа. Өмнө нь бол дандаа автомашинаар голцоо бид нар өндгөө татчихсан бол одоо вагоноор оруулж ирэх чиглэл рүү төмөр замаар одоо оруулж ирэх чиглэл рүү анхаарлыг хандуулж байна. Хүнсний нөөц хангамжийг дасалдуулахгүй байх чиглэлд ийхүү анхаарч байгаа нь шинэ жилийн баяр төгсөн үедээ сайн мэдээм үү? Харин Монгол улсыг тижээдэг гэж хэлж болох нүүрс зэсийн экспортыг нэмэгдүүлж байж бид гал алдчихгүй иргэддээ үзүүлж байгаа тусламж үйлчилгээг дасалдуулахгүй байх боломжтой юм. Анх Франц иргэнээс халдвар илэрсэн мэдээлэл гарч нэг хэсэг нүүрс тээвэрлэлтэд бид зогсоож, за энэ оны 3 дугаар сарын сүүлээс чингэлгээр тээвэрлэлтэд эхлүүлж байсныг үзэж та санаж байгаах. За тухайн үед өдөртөө 70 машин нүүрс тээвэрлэхээр төлөвлөж байсан. Манай улс өмнө нь цар тахалгүй үед өдөртөө 1500 гаруй машин нүүрс тээвэрлэж байсан бол өнөөдөр гашуун сухат бомтоор 300 орчим машин тээвэрлэл хийж байгаа мэдээлэл байгаа юм. За бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэх тухай шийдвэрийг үндэслэж уулуурхай хүнд үйлдвэрийн сайд халдваргүйжүүлэлт хамгаалалт ин одоо ийм аюулгүй бүс байгуулах тухай тушаал гаргаж аюулгүй бүсийг уулуурхай газрын тосны ордуудад байгуулсан байна. За ингэснээр нүүрсний экспортын 95%, зэсийн экспорт 100%, газрын тосны экспорт мөн 100%, төмрийн экспорт 90%, жоншны экспортын 70%-ийг халдваргүйжүүлэлт одоо хамгаалалтанд авах боломж бүрдсэн байна. Экспортын бүс нутаг Өмнөгов аймгийн гашуун сухат шивээ өрөн бомтуудыг ногоон бүс болгон зарлаж цагаан адны гайлын бүсэд хев журам сахиулах зорилгоор дотоодын зэргийн 805 дугаар ангийн алан багчдыг өнгөрсөн сарын 22-ны өдрөөс тайван зогсоол цагаан адны гэрээд хамгаалалтаар ажиллаулж байгаа юм байна. За мөн богны болон уртын тээврийн жолооч нарыг COVID-19-ийн шинжилгээнд хамруулсан байна. Үзэгчтэй манай студид уулуурхай хүнд үйлдвэрийн дэд сайд Батнайрамд л ирээд байна. Тэгэхээр бидний ярилцах сэдв уулуурхай салбарын өнөөгийн нөхцөл байдал байгаа. Тэгэхээр ялангуяа манай улс одоо энэ нүүрс зэсийн гол экспортын гол бомтуудаа эрүүл аюулгүй бүс болох чиглэлийн ажлыг бол эрчимжүүлэхээр болсон. Тэгэхээр өнөөдөр ер нь нөхцөл байдал ямар байгаа, та бүхэн яг ямар ажил дээр төвлөрч ажиллаж байна? Үр дүнгийн талаар бас үзэгчтэй мэдээлэл өргөөч. Тэгэхээр коронавирусыг бас дотооддоо алдснаас хойш бол засгийн газрын зүгээс мөн уулуурхай хүнд үйлдвэрийн яамнаас бол шаардлагатай арга хэмжээнүүдийг цаг тухайд нь аваад бас газар дээр нь ажиллаад явж байгаа. Тэгэхээр ер нь Монголын экспортын 94%-ийг бол уулуурхай салбар, эрх зүйлийн салбар манд ангаараа бүрдүүлдэг. Тэгэхээр яг энэ хэцүү хүнд нөхцөлд экспортоо бол цаг алдалгүй хэвийн одоо гормоор гаргах нь бол одоо бидний хамгийн том зорилго байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол бид нэр компаниудаасаа тооцоод үзэхэд бол нэг 25 орчим аж ахуй нэгч одоо экспортын голлог бүтээгдэхүүнүүд ихэнхийг бол дангаараа бүрдүүлдэг байгаа. Тэгэхээр энэ 25 аж ахуй нэгжийг бид нийлүүлээд 18 аюулгүйн тусгай бүс болгож зарласан. Тэгэхээр тэр аюулгүйн тусгай бүст онцгой дэглэмийн одоо хүрээнд те хэвийн үйл ажиллагаагаа хэрхэн хангах вэ гэсэн ерөөсөө гол зорилготой. Тэгэхээр ялангуяа Өмнөгов аймаг байна. Өмнөгов аймгийн гашуун сухат шивээ гүрэнгийн бомтор бол жилд бараг нийтдээ бараг 3 орчим тэрбум долларын бол экспортын бүтээгдэхүүнүүд бол гардаг байгаа. 7 аж ахуй голлог аж ахуй нэгжтэй. Тэгэхээр энэ 7 голлог аж ахуй нэгж манд 5 толгоон орд, за оюут толгоон орд, мөн нарийн сухатын орд дээр хамаарч байгаа 7 компани бас 3 аюулгүй тусгай бүст хуваагаад одоо нийтдээ одоо тээвэрлэлтийн замыг мөн 2 бомбтой нийлүүлээд ногоон бүс гэж зарласан байгаа. Тэгэхээр энэ ногоон бүс болгож зарласнаас хойш бол уулуурхай хүнд үйлдвэрлэлийн яамнаас ахлаад улсын онцгой комиссийн даргаын тушаалаар бас 2 ажлын хэсэг бараг сар гаруй ажилласан байгаа. Тэгэхээр үйл явдал нөхцөл байдал ингээд хилдээр бол ингээд өөрчлөгдөв тусам яаралтай арга хэмжээг бид нэр цаг тухайд нь бол авч ажилласаар ирсэн байна. Тэгэхээр үүний хүрээнд одоо яаралтай арга хэмжээ авснаас хойш одоо бол машины тоо маань одоо хилээр гарч байгаа машины тоо одоо 600-700
өдөрт болж одоо гэсэн байна. Аха, хоёр гол монитор гэсэн үг юм уу? Тэгэхээр зүс одоо ялангуяа нүүрс зэсийн экспортын тоо хэмжээ ямар байгаа бол улсын төсөөлсөн төсөөллийн хэдэн үеийг та бүхэн одоо биелүүлээд байна. Онд тусгад ер нь ямар төсөөлтэй байгаа бол? Тэгэхээр уулуурхаан салбар бол одоо дотоодын нэг төгтөний 20%-д экспортын 94%, за гадаадын шууд хөрөнгө оруулалтын 70%-ийг бол дангаар бүрдүүлдэг одоо ялангуяа юм хүнд хэцүү нөхцөл үед бол одоо хамгийн том очиг хүрж байгаа салбарын бол ягаархгүй нэг мөн. За тэгэхээр нүүрсний тухайд бол 28.1 сая тонн нүүрсийг, за зэсийн баяжмлын 1.4 сая тонн мөн газрын тосны одоо 3.8 сая тонн байрлыг мөн төмрийн хөдрийн баяжмлын 7.9 сая тонн мөн алтны 21.8 тонн алтыг бол Монгол банкнд тушаасан байна. За тэгэхээр 11 сарын гүйцэтгэлээр бид нэр аваад үцэх юм бол 1.9 их найд төгрөгийн орлогыг эрдэс байлгийн салбар маань төсөвт төвлөрүүлж одоо төсвийн нийт 21.3%-ийг бол дангаараа бүрдүүлж байгаа. 2020 оны та бүхэн дүгнвэл уулуурхаан экспорт ер нь хэр хэмжээнд одоо үргэлжилсэн гэж дүгнж байна. Яагаад тэгэхээр манай улсын эдийн засаг бол уулуурхаагаас маш өндөр хамааралтай шүү дээ. Тэгэлгүй яг уу. Тэгэхээр уулуурхаан салбарыг бас бид нэр дүгнэхдээ зөвхөн Монголоор биш бас олон улсын орнуудтай бас жишг одоо жишиж үзэх хэвээр яагаад гэх юм бол коронавирус зөвхөн Монголд биш дэлхийн бараг улс бүрэн дээр одоо гарсан байгаа. Тэр үед яг уулуурхаан салбар дээр үндэслэж одоо цэцгэлэн хөгждөг орнуудаа жишээд үзэх юм бол бас бид нэр коронавирусыг дотоод 8 сар одоо хүмж барьсны хүчинд бол уулуурхаан салбараа тэр дундаа шинэ цэгийн газар үүсэн байгуулагдсанаар бол яаралтай ногоон гарчийн журам ч юм уу авч яваад одоо экспортоо бол 8 9 10 сард бол нэлээд огцом нэмэгдүүлж чадсан. Тэгэхээр үүний үр дүнд бол бид нэр ялангуяа одоо яг нүүрс газрын тосны хэмжээнд бол төлөвлөрсөн төлөвөндөө хүрээгүйч гэсэн зэсийн баяжмал төмрийн хүдэр болон одоо бусад одоо баяжмалууд бусад одоо металлууд дээр бол төрүүлжлийнхтэй бол харьцуулахаар хэмжээнд бол хүрч чадсан байна. Та бүхэн тэгэхээр ирэх жил бол ойрын жилүүдэд ер нь уулуурхаан салбарын экспорт их хэрхэн төсөөлж байгаа бол за хятад улс цар тахлаа дотооддоо барьчих юм бол Монгол улсын бас энэ дотоодын халдварыг бид бас сумжих юм бол экспортоо нэмэгдүүлээд яваад авах боломж ал асар их байна гэж харагдчих байгаа. Энэ дээр хариулт өгөөч. Тэгэхээр бид ч бас тэгж харж байгаа. Жишээлбэл ялангуяа одоо жишээлбэл нүүрсний экспортон дээр бид нар бол нэлээд эрэг төсөөлөлтөй байгаа. Тэгэхээр одоо хятадд импортлдог одоо гол орнууд бол Монгол, тэгээд бас Австрали, Индонез гэх мэт орнууд байдаг. Тэгэхээр Монголын хамгийн том өрсөлдөгч одоо Австрали бол одоо бүгд найрамдах хятад ард улстай худалдааны одоо хоорондын маргаанаас болоод бол Австрали бол хятадын нүүрсийг импортыг бол ингээд хориг тавьсан байгаа. Тэгэхээр энэ бас манай нүүрсний экспортод бас давуу тал үүсэх болов уу гэж нэгдүгээр харж байгаа. За хоёрдугаарт бас гадаад харилцааны яамнаас мань бас Ази номхон талын худалдааны хилцээр Монгол улс нэгдэж орсноороо бол хятадын оо нүүрсэн дээр тавьдаг импорт бол 50% буурсан байгаа. За мөн цаашлаад оо нүүрсний үн мань ч гэсэн хятадын зах зээл дээр бас өсөж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг бид нэр дүгнээд үзэхэд бол хятадын зах зээл бол бидний жишээлбэл нүүрсээ хамгийн гол нь ковида бид нар эндээ дараад те хэвийн үйл ажиллагаагаараа цаашаа явж чадах юм бол илүү эргээр Монголын эдийн засгийг нөлөөлөх болов. За мөн зэсэн дээр бол бид бас нэлээд оо урт хугацаанд бол маш эерэг байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг сонирхолтой жишээ хэлмээр байна л та. Тэгэхээр одоо хүн болгон бүгдээр мэдж байгаа зэс бол магадгүй ирээдүйд хамгийн одоо бүр өгөөчтэй металлын нэг байх болов. За энэ дээр нэг сонирхолтой жишээ дурдмаар байна. Тэгэхээр бүгдээрээ одоо машин хэрэглэдэг те. Тэгэхээр өнөөдөр бидний ердийн хэрэглэдэг машин одоо жишээлбэл 20 кг зэсний орцтой байдаг юм байна. А гэтэл одоо яг ирээдүй бол цахилгаан машин болно гэд одоо Элон Маск жишээлбэл Тесла машиныг бол гаргацсан одоо зах зээл дээр нийлүүлж явж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа цахилгаан машин руу бид нэр шилжих юм бол Элон Маскын бүтээж байгаа тэр машин маань 109 кг зэс буюу өнөөдрийн бидний хэрэглэж байгаа машинаас даруй 5 дахин илүү зэс хэрэглэдэг юм байна л да. Тэгэхээр дэлхий дээр 1.4 тэрбум одоо машин байдаг юм байна. Тэр машинуудыг бид нэр цахилгаан машинаар хэрвээ солих юм бол ямархуу том зах зээл үүсч болох нь, ямархуу том зэсийн хэрэглээ бий болж болох нь одоо та бүхэнд илүү ойлгомжтой бас харагдж байгаа л гэж бодож байна. Тэгэхээр манай улсын хувьд одоо алсын хараа том бодлогын баримт бичгээ баталсан. Энэ үрэнд одоо ер нь цаашдаа энэ уулуурхаан салбараас олж байгаа орлогыг ирээдүйдээ өв сан болгож хуримтлуулад баялаг бүтээх чиглэлд бас анхаарнаа гэсэн ийм одоо ерөнхий төсөөлөл ойлголт байгаа. Тэгэхээр хэдий цаар тахалж гисэн та бүхэн энэ дээр ямар төсөөлөлтөй ажиллаж байгаа бол эх оны ер нь төлөвлөгөөнд хэрхэн тоссон байгаа болоо.
Тэгэхээр алсын хараа 2000-тай Монгол улсын урт хугацаан дээр бас уулуурхан салбар маань хаашаа чиглэж хөгжих нь бол ойлгомжтой тулсан байгаа. Тэгэхээр дараагийн 4 жилдээ засгийн газрын үйл ажиллагаанд бид нэр одоо олборлолтын салбараас бид нэр илүү нэмээ өртөгч ингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боловсруулалтын үе шат руу шилжих тийм 4 жил болно гэж бас тодорхойлсон байгаа. За тэгээд дээрэс нь уулуурхаагаас орж ирж байгаа тэр нэмэлт орлогыг бид нэр хэрхэн одоо томоохон мега төслүүдэд хэрхэн дэд бүтцээ хөгжүүлэхэд санхүүжүүлэх үү? За мөн эдийн засгаа төрөлжүүлэхэд бид нэр уулуурхаагаас орж ирж байгаа тэр орлогыг хэрхэн ашиглах юм? Мөн хүний хөгжилд нэн шаардлагатай тэр томоохон бүтээн байгуулалтуудыг бид нэр хэрхэн санхүүжүүлэх үү? Тэгэхээр энэ механизмыг бид нэр бол үндэсний баялагын сангаар дамжуулж хийнэ гэж одоо төсөөлж байгаа. Тэр үндэсний баялагын сан бол уулуурхаан нэмэлт орлогыг бол ард түмэнд олон нийтэд илүү шударга хүртээмжтэй хуваарлах, мөн эдийн засгаа цаашаа солонгожруулах, төрөлжүүлэх те мөн томоохон мега цэслүүдийг хэрэгжүүлэх, хүний хөгжлийн томоохон цэслүүдийг санхүүжүүлэх бол механизм болно гэж бас харж дүгнэж байна. Аа, эргчлэл ер нь энэ хэр бодтой хэрэгжих боломж байна. Яагаад гэхээр цар тахлын үед улс орон болгоны эдийн засаг амаргүй байна. Тэгэхээр энэ бол мэдээ цар тахлын үе гэлтгүй бол Монгол улсын одоо хөгжлийн бодлогод бол тулцсан байгаа. Тэгэхээр уулуурхаа хүнд үйлдвэрлэлийн яамнаас бол үндэсний баялагын сангийн тухай хуулийг бол өргөн барьхаар бол ажиллаж байгаа. За, баярлалаа танд. Үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэндээ энэ 7 хоногт олон нийтийн анхаарлыг татсан зарим үйл явдлыг товчоор үзүүлье. Улсын онцгой комисс өнөөдөр цахимаар хурлтлаа. Энэ хурлаар аймагуудад тогтоосон өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг эх оны 3 дугаар сарыг дуустал сунгах санал гарсан юм. Мөн хилийн бүх бомбтоор нэвтрэх зорчигч тээврийн хөдөлгөөнийг эх оны 3 дугаар сарыг дуустал түр зогсоох. Им эмэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмж хамгаалах хувцас бараа материалыг хилээр нэвтрүүлэхийг тухай бүрд нь шийдвэрлэх. Үүнээс гадна Орсын албаны улсын хягт бомбтод ирсэн олон улсын ача тээврийн автомашины чирэгч чиргүүлийг алтан булаг бомбтод солилцох. Татан авах туршилтыг эх оны 1-р сарын 2-оос 4-ний өдөр хийх нь зүйтэй гэж үзсэн байна. За, Улсын онцгой комиссийн дээрх саналыг эрх лав гарагт болох засгийн газрын хуралдаанаар эцэслэн шийдвэрлэх юм а. Бид олон 10 сая бүр тэрбумаар тоологдох хүн амтай улсын хажуудад дэндүү цөхөвлөө. Тиймээс ч Монгол улсын засгийн газрын тэргүүн хүрэлцүүх хамгийн түрүүнд иргэдийн эрүүл мэнд аймнаас мөн эдийн засгийн асуудалд анхаарч ажиллана гэдгээ мэдэгдэж байсныг үзэж та санаж байгаа хаа. Бусад улс орны хувьд ч иргэдийнхээ аймнаас эдийн засагт анхаарч шийдвэрээ гаргасаар байгаа юм. За, 126 улс олон нийтийн үйлчилгээний газар цуглаан сургуулийн үйл ажиллагааг хязгаарлсан, мөн 108 улс хилээ хэсэгчлэн болон бүрэн хаагаад байгаа юм. Хөл хорой цаашид үргэлжлэх үү? Эсвэл бид өмнө ажил амьдралаа үргэлжлүүлэх үү гэдэг нь зөвхөн төрийн хариуцах ажил биш, эргэн та бидний сахилга бат хариуцлагаас ч хамаарах гинжин хэлхээ юм а. За, өнөөдөр эрүүл мэндийн яам цар тахлын халдварын нөхцөл байдлын талаар өгсөн мэдээлэлээс тайм хөтөлбөртөө хүргэж байна. 12 сарын 26-ны өдөр халдвар түвшин судлалын үндэсний төвийн гурван лаборатори, заоногийн түвшин судлалын үндэсний төвийн лабораториуд, Дархан уул аймгийн Сэлэнг аймгийн лабораторид нийтдээ 14,646 хүн PCR шинжилгээ хийсэн байна. За, шинжилгээ хийсэн хүмүүсээс 39 хүний шинжилгээ нь коронавирус илэрсэн. За, 39 хүний шинжилгээнээс 38 нь бол Баянзүрх дүүргийн дэгдлттэй холбоотойгоор бүртгэгдсэн байна. За, нэг хүн нь бол Франкфурт явсаар ирсэн хүний давтан шинжилгээ байна. За, Баянзүрх дүүргийн боломжтой холбоотой 38 тохиолдол нь тусгаарлан ажиглах байранд тусгаарлагдсан. За, зарим нь бол гэр тусгаарлагдсан хүмүүсийн давтан шинжилгээ коронавирус илэрсэн байна. За, энд бол нийт одоо тусгаарлагдсан хүмүүсийн хүмүүсээс бол эмнэлгийн ажилтан бол 3 байна. За, тэгээд 30 хүний гэр бүлийн хэвтэл, тэгээ өвчтөн 5 ийм одоо тохиолдол бүртгэлээ. За, ингээд нийтдээ Баянзүрх дүүргийн олон тунд боломжтой хамааралтай коронавирус салбарын батлагдсан тохиолдол бол 184 болсон байна. За, энд бол өвчтөн 82, сахиур 24, за, эрүүл мэндийн ажилтан 19, тэгээд гэр бүлийн хамааралтай 28 хүний шинжилгээнд бол коронавирус илэрсэн байна. За, сүүлийн 24 цагийн дотор Сэлэнг, Дорногов, Дархан уул, Орхон, Говьсүмбэр, Архангай аймгийн голомтоос бол батлагдсан тохиолдол бүртгэгдээгүй. Эдгээр аймагуудад коронавирусын халдвар бүртгэгдээгүй байна. За, Улаанбаатар хотын өмнөх голомтуудаас бас батлагдсан тохиолдол бүртгэгдээгүй. За, хавдар судлалын үндэсний төвдөр өчигдрөөс эхлээд голомт өссөн. За, энд бол эхний батлагдсан 3 тохиолдлын хавьтлууд
За хоёр дахь хавьтлын шинжилгээнүүд бол өргөн хүрээтэй хийгдэж байна. Үргэлжлэн бас хийгдэж байгаа. Одоогор бол нэмж халдвар судлалын үндэсний төвийн хавьтлуудаас коронавирусын халдвар эхний шинжилгээ бол одоо бараг 80-90% хийгдсэн байгаа. За энэ хүмүүсийн шинжилгээ нь коронавирус илрээгүй байна. За нийт одоо Улаанбаатар хотод батлагдсан тохиолдол 330 боллоо. За Сэлэнг аймагт 217, Дорногов аймагт 32, Дархан уулт 35, Орхон 25, Говьсүмбэр 4, Архангай 3 байна. За улсын хэмжээнд сүүлийн одоо бүртгэсэн кластер халдварын голомт нь нийтдээ 656 тохиолдол бүртгэсэн байна. За 2000 нийт одоо улсын хэмжээнд батлагдсан тохиолдол коронавирус халдварын батлагдсан тохиолдол 1121 болсон байна. За үүнээс эдгэрсэн хүн 711 байгаа. 63.4% нь бол эмчилж эдгэрүүлсэн байна. Бид нар томоогийн тамлын тогтолцоогоо өргөжүүлсэн сорцоодыг цуглуулж байгаа. Энэ одоо том голомтуудын дараагаар хүн ардын дунд алгцоо хэлбэрээр халдварын одоо тохиолдол бүртгэх эрсдэл өндөр байгаа. Тийм учраас ард иргэд бол зөвлөж байгаа зөвлөмжийн дагуу одоо маска зүг хамгийн гол нь маск зүг маш чухал байна. Манай одоо халдвар судлалын үндэсний төв дээр эмчнэр маань бол эмнэлгийн ажилтнууд ажилдаа үдсэн боловчтой маскыг маш сайн зүйдэг байсан. Учираас яг үдсэж байсан өвчтнүүдээс нь одоогор бол коронавирусын халдвар илрээгүй байна. Тийм учраас маск зүүхийн ашиг бол маш их байна. Тэгэхдээ 2-3 дахь шинжилгээний хэрэгтэн. Ийм учраас ард иргэд та бүхэн маскыг сайн зүүх. За тэгээд гадуур явахгүй байх одоо шинжил болж байгаатай холбоотойгоор ард иргэд бол энэ одоо олноороо цуглах гэр бүлэрийн баяр ёслолыг тэмдэглэх ажиллагаа өнөөдрийн хувьд хойшлуулад дараа жилийн хувьд тэмдэглэж болно. Тийм учраас энэ тал дээр онцгой анхаарч гэр бүлдээ ч гэсэн одоо гадны хүмүүсийг гэр бүл цуглуулахгүй байхаар анхаараарэ. Иргэд цар тахлын эрсдэл өндөртэй ийм үед хөнгөлөлттэй юм авахаар эмийн сангийн гадаа дугаарлаж зогсох шаардлагагүй болсон нь бас нэг сайн мэдээ юм. Эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж 11-р сарын 1-ээс эхлэн мөрдөгдөж эхэлсэн. За үүнээс өмнө анхан шатны эрүүл мэндийн байгууллагын 3380 гаруй эмч захим жор бичдэгсэн бол одоо энэ тоо нэмэгдэж 6500 орчим эмч жор бичиж байгаа нь. Хөнгөлөлттэй эмийн жорыг 1600 гаруй эмийн сан олгохоор гэрээ байгуулад байна. За улсын хурлын нийгмийн бодлогын байнгаараа эрүүл мэндийн даатгалын байгууллагын үйл ажиллагаа эрүүл мэндийн даатгалын хууль тогтоомжийн биелэлтэнд хийсэн хяналт шалгалт үр дүнгээ энэ 7 хоног тайлгнсан. За ажлын хэсгээд иргэд олон нийтээс маш олон санал ирүүлсэн. За үүний нэг нь бол өмнө одоо хөнгөлөлттэй үнээр авдаг байсан ийм жагсаалтаас хасагдсан байна гэдэг асуудал хөндөгдөж байсан. Тийм учраас бас эмийн тоо одоо хөнгөлөлттэй болох эмийн тоог нэмэгдүүлсэн ийм сайн мэдээ байна. 300-ад эмийг хөнгөлөлттэй эмийг нэрсийн жагсаалтад бичсэн байсныг бид 531 болгож нэмэгдүүлсэн. За хамгийн гол нь нөгөө иргэд нийлмэлт найрлагтай буюу өргөн хэрэглэгдэг эмүүд зарим нь хасагдсан байна. Нөгөө үн нь өсөж орж ирлээ гэсэн асуудлууд гарсан. Тэгээ энэтэй холбоотой бид 3 хоногийн хугацаатаа өөрөг даалгавар эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт эрүүл мэндийн сайдад өгсөн. За энэ дагав манай эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар эрүүл мэндийн яам маань тэгэхээр шуурхаа сайн ажиллаад тэгээ одоо нэг 14 хоногийн дотор гарсан зөрчлүүд бол бүгд арилсан. Ингэснээрээ бид нэр 300-од хөнгөлөлттэй эмийн тоо жагсаалт нь өөрө 531 болж иргэдийн нөгөө өргөн хэрэглэдэг тэр нийлбэлд найрлагтай эмүүдийг хөнгөлөлттэй эмэнд оруулсан. Ингэснээрээ 50-70% хөнгөлөлт эдлэх бололцоог бүрдүүлсэн. Өөрөөр хэлбэл иргэдийн карманаас эмтэй холбоотой гардаг зардал ямар ч байсан 50 гаруй хувиар буурсан. Хоёр дахь зүйл нь юу юм гэхээр одоо техник хэрэгсэлтэй холбоотой асуудлууд бол ялангуяа сум баг дээр асуудал бас гарч байгаа. Тийм учраас энэ өөрөө тухайн аймгийн удирдлагууд та тэдний менежментийн холбоотой зөрчил бас гарч байгааг сая гүшүүд хэлсэн. Ажлын хэсгийн энэ ажиллах явц ч гэсэн ийм гомдлоод ирсэн учраас бид нар эрүүл мэндийн сайдад тухайн баг сум аймгийн удирдлагуудтай холбоотой иргэдэд чирэгдэл учруулсан ийм гомдол гарахгүй байх тал дээр онцгойлон анхаарах үүрэг чиглэл бас өгсөн байгаа. Ямар ч байсан хүний нөөцтэй холбоотой асуудал хамгийн их толгомцсон асуудал байсан. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын ажилтны тоо 50 байсныг 105 болгож ингээд засгийн газрын хуралдаанаар батлуулаад одоо энэ бүтцээрээ ажиллаж эхлэх гээд ингээд бэлэн болцсон байж байна. Энэ бол бас нэг том дэвшил. Нөгөө талаасаа эх оны бид төсвийн тодтгол хийсэн тийм ээ. Төсвийн тодтголд эмийн хөнгөлөлтөнд 10 тэрбум төгрөг нэмж тусгасан. Ингээд сард нэг 5 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй юм иргэдэд очих ийм нөхцөл бүрдэж байгаа.
одоогийн байдлаар гэхэд 3.7 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө имийн асуудлууд одоо яг ингээд хуулийнхаа хүрээнд шийдэгдээд явж байгааг салбарын сайд, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар сая бидэнд ажлын хэсгийнхэнд бол тайлбарлан тавихтаа хэллээ. Тэгэхээр хүний нөөц, санхүүжилттэй холбоотой асуудлууд бол ингээд шийдэгдээд явчихжээ гэдэг нь харагдлаа. Харин нэг зүйл нь одоо цаашдаа бид анхаарах нь юу вэ гэхээр эрүүл мэндийн даатгалын орлогод ирэх 2 жил бас өгчлөлт орох магадлал эрсдэл гарч байна. Энэ юу юм гэхээр нөгөө ковидтой холбоотой янз бүрийн асуудлууд их үүсэж байгаа учраас бид нар одоо энэ 2020 он гэхэд 70-80 тэрбум төгрөгөөр одоо дутах тий. Ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас төсвийн тодголд энийг 20 онд бол хараад өөрчлөлт хийсэн. 21 онд энэтэй адилхан бас асуудал үүсэх нөхцөл байдал ковидтой холбоотой байгаа учраас бас эх оны төсөвт энэ байдлыг тооцчиж тусгасан байгааг сангийн салбарын сайд бол хэлж байгаа. Тэгэхээр бид нар бас энэ санхүүжилттэй холбоотой асуудал, гадны зээл тусламжтай холбоотой асуудлууд дээр бол бас онцгойлон анхаарах хэрэгтэйг ажлын хэсгээс чиглэл болгосон. Энтэй холбоотой бас байнгын хорооны тогтоолоор засгийн газарт эрүүл мэндийн яамд үүрэг өгөхөөр бид тогтлоо. Хэдийгээр цар тахлын эрсдэлт бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт Улаанбаатар хот хэсэгчлэн шилжсэн ч бид чухал асуудлуудаа цалгардуулж орхигдуулж болохгүй. За улсын хурал захимаар хуралдаж хууль батлах ажил хэвийн үргэлжилж байна. За Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хэдийн чухал хуулийн зөвлөлийг улсын хурал энэ 7 хоногт хэлэлцэн баталсан. За Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг одоо хэлэлцэж эцэслэн баталсан. За хуулийн гол зохицуулалтаас дөрвөл авилга ашиг сонирхлын гимт хэрэгээр ял эдэлсэн хүн нэр дэвшэхгүй юм байна. Харин бусад хэрэгээр ялтай байх хугацаанд дууссан бол нэр дэвших эрхтэй байхаар зохицуулжээ. Анх хуулийн төсөлд сонгуулийн сурталчилгааны хугацааг 20 хоног байхаар оруулж ирсэн бол эцэслэн батлагдаа 15 хоногоор тогтсон юм байна. Мөн бүх сонгуулийн хэсгийн хооронд хяналтын гар тооллого хийн, за сонгогч саналаа өгсөний дараа хуруун дээр нь бэхэн тэмдэглэгээ хийдэг байсныг өмнөх сонгуулиудад хэрэглээгүй. Тэгвэл ерөнхийлөгчийн сонгуулийн хуулиар сонгогчийн хуруунд бэхэн тэмдэглэгээ хийхээр болжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд нийцүүлэн ийхүү баталлаа. Үндсэн хуулиар ерөнхийлөгч өөрөө 50-аас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршинсуусан Монгол улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгох юм а. Улсын хурал 14 жилийн дараа Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинжилж эцэслэн баталлаа. Инснээр нийслэлийн төвлөрлийг сааруулах боломж бүрдэж орон нутагт санхүүгийн эрх мэдлийг шилжүүлж байна. Хоёр парламент 3 чуулганд дамжиж хилцэж байж нутгийн удирдлагын шинэ хуудас эргэх эхлэлийг ийхүү тавилаа. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хэрэгжүүлсэн хуулийн томоохон шинжилэл болж байгаа юм. Нэг том дэвшил нь орон нутгийн шат шатны нэгжийн чиг үүрэг бүрэн эрхийг тодорхой болгосон. За хоёрдугаарт орон нутагт санхүү төсөв боловсон хүчний эрх мэдлийг өгч байна. Сум сургуулийнхаа хаан дээврийг засварлахтаа заавал хотод байгаа яамдыг царайчлахгүй байх боломжтой болж байна гэсэн. Өөрөөр хэлбэл орон нутаг бие даах өгч боломж бүрдэж байна гэж хууль санаачлагчид тайлбарлаж байна. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг 2022 оны 1-р сараас дагаж мөрдөн. За гэхдээ үүнээс өмнө одоо үйлчилж байгаа 300 орчим хуульд тодорхой хэмжээнд нэмэлт өөрчлөлт оруулах ажил үлдэж байна. За ингэж байж хууль амьдралд хэрэгжих юма гэдгийг хуулийн төсөл дээр ажилласан эрдэмтэн судлаачид хэлж байлаа. Улсын хурлын чуулганы энэ 7 оны хуралдаанаар цар тахлын нөхцөл байдалтай уялдуулан иргэн аж ахуйн нэгжийг эх оны 7-р сарын 1 хүртэл дэмжсэн хуйлуудыг хэлэлцсэн баталсан юм. Тодорхойлбол аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуйлд өөрчлөлт оруулж эцэслэн баталсан. Энэ хугацаанд зах худалдааны төв болон худалдаа, үйлдвэр үйлчилгээ, хувийн сургууль цэцэрлэг, хүүхэд харах үйлчилгээний зориулалтаар байр талбай түрээслүүлсэн албан татвар төлөгч түрээсийн төлбөрөө бууруулсан нь гэрээ болон төлбөрийн баримтлагаар нотлогдсон тохиолдолд бууруулсан хэмжээгээр нь түрээсийн орлогод ногдуулах аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хөнгөлөлт идэвхжүүлэхээр тусгсан байна. Мөн улсын хурал татварын алданг торгуулаас чөлөөлөх тухай хуулийн төслийг хэлэлцсэн баталсан. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалж иргэн аж ахуйн нэгж татвараа хугацаанд төлөх боломжгүй нөхцөл байдал үүсч байна. Тиймээс энэ оны 9-р сарын 1-ний өдрөөс эх оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд хуулийн дагуу ногдуулан тайлгнсан төлбөл зоох татварыг хууль заасан хугацаанд төлөөгүй бол за татварын алдан торгуулаас чөлөөлөхөр болж байна. Үзэгчдэд урагшлуулсан та бүхэндээ бид хилийн чанад хамгийн их анхаарал татсан үйл явдлыг таймлаа өрөхөд бэлэн боллоо. Томиг орчуулагч редактор Уужин Баяр бэлтгэлээ.
Дэлхийн зарим орнд COVID-19-ийн шинэ өмгийн халдвар хурдастай тархаж байгаа үйл явдал өнгөрч байгаа 7 хоногт олон улсад өрнсөн онцлог үйл явдлуудын нэг байлаа. Европын хэд хэдэн орнд Их Британаас гаралтай шинэ коронавирусны мутантын халдвар тархаад байгаа бол Африк орнуудаас өмнөд Африкт, ойрох орнуудаас Ливанд, Азийн хоёр ч улсад мөн ижил үйл явдал өрнөж байна. Эдгээр коронавирусны шинэ төрлийн халдвар Их Британд хамгийн анх бүртгэгдэж, дэлхийн бусад орнд энхүү дархаж эхлээд байгаа юм. Юун түрүүнд Их Британд голомттой мутацийн өөрчлөлтөнд орсон коронавирусээс улс орнууд яагаад ихээхэн болгоомжилж байна вэ гэдэг талаарх мэдээллийг хүргэе. Их Британы ерөнхий сайд Борис Джонсны ярьсанаар коронавирусны шинэ омгийн халдварлах чадвар дал хүртлэх хувьар өндөр байх магадлалтай юм. Гэхдээ мутацийн өөрчлөлтөнд орсон коронавирус нь анхдагч хувьдраас илүү хор хөнөөлттэй талаар тодорхой баримт нотлогоо байхгүй гэдгийг судлаачид онцолж байна. Тэгвэл илүү хурдан халдварлах чадвартай коронавирусны мутантын Их Британд халдвартай холбоотой нэмэлт мэдээллийг хүргэе. Одоогийн байдлаар Англи, Шотланд, Уэльсд коронавирусны шинэ төрлийн халдвар түгээмэл бүртгэгдэж байгаа бол Умард Ирландын газар нутагт халдвар илрээгүй байна. За, Financial Times-ийн харуулж байгаа энэ график бол Их Британы яг одоо аль бүс нутагт шинэ төрлийн одоо мутацд орсон коронавирусны халдвар хурдастай тархаж байгааг бол харуулсан байгаа. За, ерөнхийдөө одоо зүүн Англи эмгэс нутагт бол халдварын голомтууд бол одоо ихээхэн бүртгэгдэж байна гэж. Тухайлбал Лондон хотод бол бүртгэгдэж байна. За, ер нь л ингээд зүүн одоо Англид бол ихээхэн бүртгэгдэж байгаа. Харин одоо Умард Ирланд эмгэс нутагт бол энэ одоо мутацд орсон коронавирусны халдвар хараахан тархаагүй юм төр зэрэг бол ажиглагдж байна. За, яг одоо энэ улаан нарын харагдаж байгаа халдвар ихээхэн бүртгэгдэж байгаа энэ шинэ мутацд орсон коронавирус ихээр илэрч байгаа энэ бүс нутгуудад бол хөл хорой бол тогтоосон. Одоо энэ зуус сар шинэ жилийн баярын үеэр бол эдгээр бүс нутгад бол аль хэдийн хатуу хөл хорой нэг жирмэл мөрдөгдөж байна. Англид мутацийн өөрчлөлтөнд орсон вирусны анхны халдвар 9-р сард бүртгэгдсэн бол 11-р сарын байдлаар Лондон хотод шинээр бүртгэгдэж байсан коронавирусны нийт халдварын 1/4 нь мутацд орсон вирусных байжээ. Тэгвэл 12-р сарын дунд үе гэхэд Лондонд бүртгэгдэж байгаа нийт халдварын 3/2 нь мутант вирусных байсан юм. Их Британдх коронавирусны шинжилгээний хамгийн том төв болох Milton Keynes Lighthouse лабораторийн график мэдээллийг сонирхъё. Нийт коронавирусны халдварын хэдэн хувийг нь шин төрлийн шин омгийн одоо энэ коронавирус эзэлж байна вэ гэдгийг бол маш тодорхой харуулсан байгаа. За, 10-р сарын 1-ээс 12-р сарын 18-ийг хүртэлх дүр зургийг бол харуулсан байна. За, 10-р сарын 1-нд нэгний өдөр тус лабораторид бүртгэгдсэн одоо нийт коронавирусны халдварын одоо багахан хэсгийг бол мутацид орсон коронавирусны халдварыг эзэлж ирсэн байгаа. За, ер нь бол энэ график дээр энэ шараар энэ тэмдэглэсэн байгаа. Энэ шараар харуулж байгаа энэ хэсэг бол мутацид орсон коронавирусны халдварын нийт халдварын дунд дээр эзлэх хувийг бол харуулсан байгаа. Тэгэхээр 10-р сарын 1-нд бол багахан хэсгийг бол мутацид орсон коронавирусны халдварыг эзэлж байсан бол за ингээд 11-р сарын дунд үеэс үл эхлэн одоо энэ мутацид орсон коронавирусны халдварын одоо нийт халдварын дунд нийслэх хувийн хэмжээ бол эрс нэмэгдэж хэлсэн баг жишээтэй. За, ингээд 12-р сарын одоо энэ дунд үе гэхэд тус лабораторид өдөрт бүртгэгдэж байгаа коронавирусны халдварын дийлэнх нь мутацид орсон коронавирусны халдвар бол байсан. Ийхүү Их Британы зарим бүс нутагт коронавирусны шин төрлийн халдвар хурдастай дархаж байгаа нь тодорхой болсон учраас хөл хорог чангатгах арга хэмжээг аваад байна. Англи, Шотланд болон Уэльсд зус сарын баярын үеэр хатуу хөл хорой зарлагджээ. Хөл хорооны хүрээнд фитнес, кино театр, өсчин төдийгүй ихэнх дэлгүүр худалдааны төвийг хаах арга хэмжээг авчээ. Өнөөдрийн байдлаар Их Британд 24 сая хүний амьдарч байгаа бүс нутагт 20 цэрийн дэг жором мөрдөгдөж байгаа маа. Энэ нь тус улсын нийт хүн амын 40% нь коронавирусны шин төрлийн халдвар хурдастай дархаж байгаатай холбоотойгоор хөл хорионд ороод байна гэсэн үг юм. Ийхүү Их Британд коронавирусны шин төрлийн халдвар хурдастай дархаж байгаагаас үүдэн Европ твээр зогсохгүй дэлхийн цөөнгүй орон Их Британаас ирж буй иргэд аялагчдыг хилээрэн нэвтрүүлэхгүй байх 20 арга хэмжээг авсан юм. Их Британы ерөнхий сайд улс оронд нь дархаж буй коронавирусны шин төрлийн халдварлах чадвар 70% илүү байх магадлалтай талаар мэдээлсний дараа дэлхийн
50 гаруй улс орон Их Британий аялалд хориг тавиад байна. Өнгөрч буй 7 хоногийн эхээр болсон өөр нэгэн онцлох үйл явдал нь Америк нэгдсэн улсын Конгресс цар тахлын үеэр эдийн засгийг тэтгэх тусламжийн багцыг батасан явдал юм. Өнгөрч буй 7 хоногийн даваа гарагт Америкийн Конгресс энэхүү тусламжийн багцыг хэлэлцэж баталлаа. 900 тэрбум ам.долларын тусламжийн багцыг батлах хэсэг асуудлаарх эхний санал хураалт 435 гишүүнтэй төлөөлөгчдийн танхимд явагдаж дэмжигдсэн юм. Төлөөлөгчдийн танхим эдийн засгийг тэтгэх тус хөтөлбөрийг дэмжисний дараа энэхүү хуулийн төсөл сенат руу илгээгдэж сенатын танхимын 100 гишүүний дэмжлэгийг авсан. Үүний дараа ерөнхийлөгч Дональд Трамп цар тахлын хямралын үеэрх эдийн засгийг тэтгэх багцыг баталгаажуулж гарын үсэг зурх ёстой байсан юм. Гэвч цагаан ордны тэргүүн Америкийн компаниуд төдийгүй эрэгдэд тусламж үзүүлэх тухай хуулийн төсөлд гарын үсэг зурхгүй хүлээлт үүсгэж байна. Трамп иргэдийн гар дээр очих мөнгөний хувь хэмжээг өсгөхийг хүсэж байгаагаа илэрхийлжээ. Конгрессийн батлаад байгаа хуулийн төсөлд жилд 75,000 Америк доллароос бага орлоготой Америкийн нэгдсэн улсын иргэнд 600 Америк долларын мөнгөн тусламж тарагдах юм. Харин Дональд Трамп энэ мөнгөний хувь хэмжээг 2,000 Америк долларт хүргэх ёстой гэж үзэж байгаагаа илэрхийлж хуулийн төсөлд хориг тавьжээ. Ерөн Америкийн нэгдсэн улсын конгрессийн батлаад байгаа эдийн засгийг тэтгэх хөтөлбөрт иргэд аж ахуй нэгж бизнесийнхэнд зориулсан ямар тусламж багтаж байгаа талаар наривчилсан мэдээллийг график дээрээ сонирхъё. So Alice, it's a full pardon. It's been signed. Эдийн засгийг тэтгэх хөтөлбөрт ямар ямар тусламжийн санаачилгууд багтсан бэ гэдгийг бол тодорхойлж байгаа. За юу дөрөнд бол ажилгүй болсон иргэдэд одоо тэтгэмж олгохоор болсон энэ хөтөлбөрт бол 180 тэрбум Америк долларыг зарцуулахар болсон байна. За үүнээс гадна иргэдэд бол одоо шууд төлбөр маягаар бол бас мөнгө тараахаар бол болсон гэдгийг сайн мэдээллийг хүргэсэн. За жижиг дунд бизнес компаниудыг дэмжигд 300 орчим тэрбум Америк долларыг бол зарцуулахар энэ удаагийн Америкийн тусламжийн хөтөлбөрт бол багтсан байна. За үүнээс гадна Америкийн нэгдсэн улсын одоо энэхүү тусламжийн одоо эдийн засгийг тэтгэх хөтөлбөрт тээврийн салбарыг дэмжих санаачилгууд бол тусламжийн одоо энэ санаачилгууд бол багтсан байна. За агарын тээвэр за босод одоо энэ тээврийн салбарыг бол дэмжигд 45 тэрбум Америк долларыг бол зарцуулахар болсон байна. За ер нь бол цар тахлын үеэр одоо хамгийн их хохирол амсж байгаа салбаруудын нэг нь бол мэдээж тээврийн салбар, тэр дундаа агарын тээвэр бол болж байгаа. За өөр нэг онцлох мэдээлэл хэм бол энэ удаагийн энэ Америкийн эдийн засгийг тэтгэх хөтөлбөрт коронавирусны эсрэг вакциныг хөгжүүлэх за мөн одоо тэр бэлэн болсон вакциныг түгээхэд одоо бас мөнгө одоо нэмэлтээр бол зарцуулахар болсон. Энэ нь 16 тэрбум Америк доллар бол юм байна гэдгийг үл энэ график дээрээс бол харж байна. Америк нэгдсэн улсын ихэнх иргэнд 600 Америк долларыг бэлэн бусаар өгөх цар тахлын улмаас ажилгүй болсон хүмүүст 7 хоног бүр 300 Америк долларын тэтгэмж олгох асуудлыг энэ хуулийн төсөлд тусгасан байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялт байгуулад байгаа Жози Байден бүрэн эрхийн хугацаа хараахан дуусаагүй байгаа цагаан ордны тэргүүн Дональд Трамп хамтдаж эдийн засгийн тусламжийн багцад яаралтай гарын үсэг зурхыг уриалжээ. Джо Байден ерөнхийлөгч Дональд Трамп Америк нэгдсэн улсын конгрессийн сандлыг хүлээн зөвшөөрч баярын үеэр олон сая Америкчуудад хоол хүнстэй байх, тэргүүн өөдрөг байх боломжийг олгох ёстой гэж ярьсан байна. Америк ардчилсан болон бүгд найрамдах намын гишүүд эдийн засгийн шин тусламжийн вакцины асуудлаар баггүй санал зөрчилдөж мэтгэлцсний эцэст өнгөрч буй 7 хоногийн эхээр инхөө баталсан юм. Америк нэгдсэн улсад өнгөрсөн 4-р сараас хойш анх удаагаа инхүү эдийн засгийг тэтгэх хөтөлбөр дахин хэрэгжихээр болж байгаа юм. Америк нэгдсэн улсын түүхэнд хамгийн том тооцогдож буй эдийн засгийг тэтгэх вакц өнгөрсөн 3-р сард батлагдсан. Тухай үед Америк нэгдсэн улсын Конгресс ард иргэд компаниудад нийт 2.2 их найт Америк долларын тусламж дэмжлэг үзүүлэх хуулийн төслийг баталсан юм. Энэ удаагийн тусламжийн багцад коронавирусны эсрэг вакциныг хөгжүүлэх, дурших, түгээхэд зориулсан хөрөнгө багтаж байгаа гэдгээрээ мөн онцлогтой. Ташрамдуулахад цар тахлын улмаас Америк нэгдсэн улсад ядуурл ажилгүйдлийн түвшин нэмэгдээд байгаа холбооны нөөцийн сангийн тооцоолоор 2020 оны эцэс гэхэд Америк нэгдсэн улсад ажилгүйдэл 6.7% та байхаар байна. Харин 2021 онд ажилгүйдлийн үзүүлэлт 5% болон буурах юм.
Тус улсад коронавирусны халдвар авсан хүний тоо 19 сая хүрээд байгаа бол 330 мянган гаруй хүн нас барсан гэх мэдээлэл гарч байна. Өргөжлөлөө үзэгч та бүхэндээ бид цаг агаарын мэдээ хүрэхэд бэлэн боллоо. Ирэх 7 өнөгт хүйтний ирж чангарах төлөвтэй байна. Арамдэргүй үзэгчдээ эхлээд цаг агаарын аюултай үзэгдлээс өрчсөн сэргийлэх мэдээг танилцуулъя. Өнөш нь өмнө говийн нутаг өвөр хангаан өмнөд хэсгээр засан шуурх шуурхайг анхааруулж байна. Өргөжлөлөө малчит эгэд болон тээвэрчтэй зориулсан мэдээллийг хүргэе. Өнөө маргааштай нутгийн өмнөд хэсгээр цас орж засан шуурх шуурч их их нутгаар хүйтний ирж эрс чангарахыг онцгойлон анхааруулж байна. Одоо 12 дугаар сарын 27-28-ны өдрийн цаг агаарын мэдээллийг танилцуулъя. Өнөө маргааштай их их нутгаар үүлний масны хувьд өвөлөрхөг байж, хурд хундасны хувьд шөндөө, баруун болоод зүү аймагуд нь нутгийн өмнөд хэсэг, зам төвийн аймагуд нь нутгийн баруун өмнөд хэсэг болон говийн аймагуудын их их нутгаар, өдөртөө говь болоод зүү аймагуудын нутгийн өмнөд хэсгээр цас орж засан шуурх шуурна, бус нутгаар хурд хундас орохгүй. Цалхины хурд болоод чиглэлийн хувьд авч үзвэл их их нутгаар баруун хойноос чиглэлтэйгээр секундэд 6-аас 11 метр хүрч аядуу зөөлөн салхилж байгаа хэдий ч нутгийн өмнөд хэсгээр цалхины хурд нэмэгдэж 15-аас 17 метр хүрч зэврүүн салхилна гэсэн юм төлөвтэй байна. Агаарын температурын хувьд Дархтын хотгор болон Завхан, Говьалтай аймагуудын заагт орших Томоохон голуудын нэг Завхан голын их хүрэн бэлчээр орчмоор шөнөдөө 39-өөс 44, өдөртөө 30-аас 35 хэм хүйтэн. Зарим Ус нуурын хотгор болон Галтай хангай хөвсгөлийн уулархаг нутаг Идэртэс тул тэрлж гол болон Хэрлэн голын хөндийгөр шөндөө 33-аас 38, өдөртөө 25-аас 30 км хүйтэн. Говийн ус нутгийн баруун өмнөд хэсгээр шөндөө 19-оос 24, өдөртөө 14-оос 19 км хүйтэн. Бусад нутгаар шөндөө 27-оос 32, өдөртөө 20-оос 25 км хүйтэн махнэ. Өргөжлөлөн нийт нутгийн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өлгийд шөндөө 26, өдөртөө багавтар үлтэй 17 км хүйтэн. Улаангомд шөндөө 36, өдөртөө өвөл багас нь 26 хэм хүйтэн. Ховдод шөндөө 31, өдөртөө өвөл багас нь 20 хэм хүйтэн. Алтайд шөндөө 31, өдөртөө өвөлч нь 23 хэм хүйтэн. Улаастад шөндөө 37, өдөртөө өвөл багас нь 27 хэм хүйтэн. Тосон Цэнгэлд шөндөө 41, өдөртөө өвөл багас нь 32 хэм хүйтэн. Баянхонгорт шөндөө 29, өдөртөө багавтар үлтэй 22 хэм хүйтэн. Мөрөн шөндөө 30, өдөртөө өвөлч нь 22 хэм хүйтэн. Хатгал шөндөө 35, өдөртөө өвөлч нь 24 хэм хүйтэн. Цэцэрлэг шөндөө 27, өдөртөө багавтар үлтэй 22 хэм хүйтэн. Хар хорн шөндөө 28, өдөртөө багавтар үлтэй 23 хэм хүйтэн. Арвайхэр шөндөө 25, өдөртөө өвөлч нь 21 хэм хүйтэн. Булган шөндөө 32, өдөртөө өвөлч нь 22 хэм хүйтэн. Дарханд шөндөө 31, өдөртөө өвөлч нь 23 хэм хүйтэн. Эрдэнэтэд шөндөө 29, өдөртөө өвөлч нь 22 хэм хүйтэн. Чарт шөндөө 31, өдөртөө өвөлч нь 26 хэм хүйтэн. Сүхбаатарт шөндөө 31, өдөртөө өвөлч нь 23 хэм хүйтэн. Зүүн Хараад шөндөө 33, өдөртөө өвөлч нь 23 хэм хүйтэн. Зүүн Модод шөндөө 32, өдөртөө өвөлч нь 28 хэм хүйтэн. Багнорт шөндөө 37, өдөртөө өвөлч нь 28 хэм хүйтэн. Чингис шөндөө 35, өдөртөө өвөлч нь 28 хэм хүйтэн. Баруун Өвтөд шөндөө 29, өдөртөө өвөлч нь 25 хэм хүйтэн. Чай Басан шөндөө 29, өдөртөө өвөлч нь 22 хэм хүйтэн. Мандалгад шөндөө 29, өдөртөө өвөлч нь 25 хэм хүйтэн. Далан Затхад шөндөө 24, өдөртөө цац бутар нь 20 хэм хүйтэн. Хамбогдод шөндөө 18, өдөртөө цас бутар нь 17 хэм хүйтэн. Саншандад шөндөө 24, өдөртөө өвөлч нь 21 хэм хүйтэн. Замын Үдэд шөндөө 25, өдөртөө өвөлч нь 20 хэм хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 31, өдөртөө өвөлч нь 27 хэм хүйтэн. Өргөжлөлөн Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цаг агаарын төлөв байдлыг танилцуулъя. За даваа гарагаас баасан гараг хүртэл агаарын температур эрс өссөн үзүүлэлттэй боيو. За даваа гарагт бол шөндөө өвшөж 31, өдөртөө 27 хэм хүйтэн. Мингмар гарагт шөндөө өвшөж 34, өдөртөө ялимгүй цас орж 27 хэм хүйтэн бахвал
лхавг болон пүрэг гарагт шөнөө багавтар үйлдэл байж 30-33 өдөрт 19-с 21 хэм хүйтэн. Харин баасан гарагт шөндөө өвч 27 өдөрт ялангуй цас орж 19 хэм хүйтэн бахна. Үзэгч та бүхэн цагийн гарын мэдээллийг танилцууллаа. Үзэгчдээ 7 өдрийн тамчи хөтөлбөр бид та бүхэндээ энэ 7 өдөрт хамгийн их анхаарал татсан сэдв үйл явдлыг томилон үргэлээ. Үзэгч та бүхэн эрүүл мэндийн яамнаас өгч байгаа зөвлөмжийг дагаж амны хаалтаа тогтмол зөөж зай барьж гараа тогтмол ариутгаарай. 7 өдрийн тамчи хөтөлбөрт анхаарал хандуулсанд баярлалаа.